Сайн байцгаана уу? Өнөөдөр бид 7 дугаар ангийн 3-ын В гэсэн суралцгааны зорилт цэцгийн ургамлын үржлийн эрхтэн болох цэцгийн бүтцийг за өсгөгч жишээл ашиглан ялган таних гэсэн суралцгааны зорилтын хүрээнд туршилтын ажлыг цэцгийн бүтцийг задлах, за мөн цэцгийн дохиур үр боловсрох орны бүтцийг задлаж үзэх, за мөн тоосны бүтцийг микроскопоор судлах юм дадлага ажлыг хийнэ. За тэгэхээр багш нь бол өнөөдөр туршилтандаа бол за ийм сараан цэцгийг сонгож авсан. За энэ цэцэг маань бол ерөнхийдөө бол ийм том дэлбэтэй үр боловсрох орон тохиор нь их тод сайн харагддаг учраас энэ цэцгийг сонгож авсан. Өөр бусад тасалгааны ургамал ямар ч цэцэгт ургамлуудыг бол сонгож авч цэцгийн бүтцийг үзэх боломжтой. За тэгэхээр эхлээд бүгдээрээ цэцгийнхаа бүтцийг судлахаас өмнө бол энэ бол ямар одоо нэг талд урт ургамал байна уу, хос талд урт ургамал байна уу гэдгийг ялган танилцгаая. Тэгэхээр ингээд цэцгийнхаа навчны хэлбэрээс бид нар цэцэгт ургамлынхаа бол хос талд байна уу, нэг талд байна уу гэдгийг ялган таних боломжтой. За навч маань ийм шулуун урт нарийнхан навч байна. За мөн цэцгийн судал маань зэрэгцээ судал харагдаж байгаа учраас бол эдгээр маань за нэг талд урт ургамал байх нь байна. За ингээд харах юм бол том тод дэлбэтэй дээрэс нь гоё үнэртэй байгаа учраас бол энэ цэцэг бол шавжаар тоос хүртэх зөгтөл гоцой цэцэг байх нь байна. За ингээд цэцгийн дэлбээг нь ингээд харах юм бол нийтдээ 6 дэлбэтэй байна. 6 дэлбэтэй маань цэцгийн хувьд бол нэг талд урт ургамлын шинжийг илэрхийлж байгаа. За мөн дохиургүй цэцэг байна. Дохиургүй байгаа учраас бид нар энийг бол дан шадар хэрэгтэнтэй цэцэг гэж хэлж болох нь байна. За ингээ харах юм бол үр боловсрох орон дохиур маань харагдаж байна. Тэгэхээр үр боловсрох орон дохиурыг аль аль нэг нь агуулж байгаа учраас л энэ хос бэлэгт гермафродит цэцэг байх нь байна. За мөн үр боловсрох орон дохиур маань нэг цэцгэн дээр хадгалагдаж байгаа учраас бол энэ нэг герт цэцэгт ургамал байх нэ. За ингээд цэцгийнхаа гадна талын бүтцийг хараад бол бүгдээрээ гадаад шинжнээс нь бол ийм тодорхойлтууд хийх боломжтой байх нь байна. Одоо бүгдээрээ цэцгийнхаа задаргааг хийцгээе. Тэгэхээр бидний цэцгийн задаргааг хийхин тулд бол бид нарт нэгдүгээрт ийм задлах ийм тавцан хэрэг болж болно. Тэгэхээр энэ тавцанг бол за бичгийн цаасын гадна талаар нь ламинатардаад хийцэн байна. Гарын торох материалыг ашиглаад за тэгээд өсгөгч, гар өсгөгч хэрэг болж байна. За мөн цэцгийн задаргаа хийх гэж байгаа учраас бол залуур зүү хэрэг болно. За залуур зүүгээр бол бид одоо жижигхэн цэцгийн тоос юм өөр боловсрох орны хэсгийг нь бол салах гээд ашиглах нь байна. За мөн одоо хурц үзүүртэй цаасны утга ашиглаж байна. Тэгээд хурц үзүүртэй зүйл ашиглаж байгаа тохиолдолд бол гараа зүсэж гэмтэхээс болгоомжлох хэрэгтэй. Мөн цэцгийн тоос судалж байгаа тохиолдолд бол зарим сурагчид тоосны харшилтай байхыг багш нар анхаарах хэрэгтэй. За ингээд цэцгийнхаа задаргаа хийсний дараа бол бид нар хатаац бэлэн гербар бэлтгэх боломжтой байдаг. Энэ тохиолдолд бол бид нарт скотч бэхжүүлэгч хэрэг болно. За нэг цэцгийг бол цэцгийн суудал хэсгээр нь тастаад авчлаа. Энэ цэцэг маань цоморлоггүй цэцэг байгаа учраас шууд дэлбэ маань бид нарт харагдаж байна. Тэгэхээр дэлбэнүүдээ бол нэг нэгээр нь салгая. За ингээд 3 жижиг дэлбэ байна. Суураараа нийлсэн 3 жижиг дэлбэ харагдаж байна. За ингээд 3 том дэлбэ. За ингээд 6 дэлбэ байна. За ингээд үр боловсрох орон дохиур маань байна. За нэг үр боловсрох орон 6 дохиуртай байна. За ингээд харах юм бол дохиур үр боловсрох орон маань суураараа нийлсэн байна. За ингээд тавиад за 6 дохиуртай нэг үр боловсрох оронтой цэцэг байна. За одоо дохиурын бүтцийг задлж үзье. За ингээд дохиурыг ажиглая. За тоос өвч байна. Тоос өвч маань гадна талаараа тоос үсгэсэн байна. За тоос үсгэсэн байгаа нь бол бид нарт ингээд томруулаад харахад ийм шар шар өнгийн тооснууд гадна талаар нь харагдаж байна. Тоосовч шилэв. За ингээд нийлээд дохиор болно. За ингээ харах юм бол за тоосовч нь маш их хэмжээний шар өнгөтэй жижигхэн шар тоосны мөхлгүүд өссөн байна. За үр боловсрох хорон. За нэг үр боловсрох хоронтой байна. Ингээд үр боловсрох хорны амсрыг харах юм бол тоос наалтцсан байна. За тоос хүртэлт явагдсан байна гэж харахаар байна, тийм ээ. За амсар, баг нь өрөвч гэсэн гурван хэсэг харагдаж байна. За тохиорын тоос өвчийг задлаж үзье. За ингийн тулд эхлээд за тоос өвчин дотор байгаа тоосны хүүдийнүүд маань задраад тоосоо гадагш нь цэцсэн байдалтай байх нь байна. За ингээд тохиорын тоос өвчин дээр ил гарч ирсэн тоосны мөхөлгүүд харагдаж байна. За ингээд тоосны мөхлөг маань энд харагдаж байна. За тохиорын хөндлөн огтлолыг огтлж үзье. Тохиорын тоосвчийг хөндлөн огтлоод за өсгөх чилээр томруулан харж байна. За тохиорын тоосвчийг хөндлөн огтлоход бол дотор нь тоосны үүрүүд харагданаа. За үр боловсрох орны бүтцийг бүгдээрээ ажиглая. Тэгэхээр үр боловсрох орны бүтцийг харах юм бол за амсар, баг нь өрөвч харагдаж байна. Тэгэхээр өрөвчний байрлалаас харах юм бол за их уртассан хүзүүтэй за өрөвч нь доор суусан байдалтай өрөвч харагдаж байна. Амсар нь 3 салбантай харагдаж байна. За одоо бидний задлсан цэцгийн бүтэц харагдаж байна. За ингээд 6 дэлбэтэй цэцэг байна. 3 том, 3 жижиг юм дэлбэ харагдаж байна. За нэг үр боловсрох оронтой 6 дохиортой цэцэг байна. За одоо бүгдээрээ цэцгийнхаа бүтцийг бэхжүүлээд скотчоор наая. Задаргаа хийсэн цэцгээ бэхжүүлээд наачихсан байгаа байдал маань энэ харагдаж байна. Тэгэхээр ямар ч төрлийн ургамлын цэцгийг авах боломжтой. За хэрвээ их жижиг цэцэг авсан тохиолдолд бол ерөнхийдөө жижиг цэцгийн задаргаа гарвал хүүхдүүдийг скотчоор хоёр талаас нь наалгаад тэгээ хатаац бэлтгүүлж болно. За мөн номын авчууран битэр ингээд янз бүрээр ашиглах боломжтой. За энэ тохиолдолд бол бидний авсан цэцэг маань юм үр боловсрох орон тохиорын бүтцийг харуулах гэж байгаа учраас бол юм том үр боловсрох оронтой, том тохиортой бас мөн том дэлбэтэй цэцэг авсан учраас бол за тэрэндээ тааруулаад ингээд цэцгийнхаа бүтцийг наагаад бэхжүүлчлээ. За ингээд нааж бэхжүүлсэн цэцгийн бүтцийг бол багш янз бүрээр дараа нь ашиглах боломжтой. За хүүхдүүдээр цэцгийн бүтцийн хэсгүүдийг нэрлүүлж, тэмдэглүүлж бичиж болно. За дараа нь бол бэлэн задаргаа хийхдээ бол загвар болгон ашиглах боломжтой. За одоо бүгдээрээ тоосны мөхлөгийг микроскопоор харж судлая. За тэгэхээр бид өнөөдөр бол цэцгийн бүтцийн задаргааг хэрхэн хийх талаар туршилтын ажлыг явууллаа. Цэцгийн бүтцээ задлаад тэгээ бүтцийн хэсгүүдээ тос бүртэн судлаад тэгээд цэцгийнхаа бүтцээр бэлэн бэлтгэл бэлтлээ. За мөн одоо тохиорын тоосны микроскопны бэлтгэл бэлдээд тоосны мөхлгүүдийг харлаа.